Эндийн сайдаар ахлуулсан коронавирустай халдварын тохиолдлын удирдлагын тогтолцооны удирдлагын багаас дэлхийн эрүүл мэндийн байгууллага хамтарч яралтай хурал хийлээ. За коронавирусд халдварын зөөвөрлөгдөн орж исэн тохиолдлын тоо өнөөдөр 56-аар нэмэгдэж өвчлөсөн хүний тоо 98 хүрсэн. Тиймээс цаашид эмнэлгүүдэд орны зохицуулалт хэрхэн хийх талаар ярилцаж төлөвлөгөө боловсруулан ажиллалаа. 4-р сарын 30-нд тусгай үргийн онгоцоор ирж тусгаарлагдсан жирэмсэн эмэгтэй өчтөр 9 минд амарчиж охинтой болжээ. Их хүүхэд хоёрын биеийн байдал сайн байгаа. За мөн ээжээс нь 2 удаа шинжилгээ авахд хариу сөрөг буюу COVID-19 илрээгүй гэдгийг эрүүл мэндийн амнаас мэдээллээ. Тусгаарлагч байсан жирэмсэн эмэгтэйг өчтөр халдвартын судлын үндэсний төвийн төрөг дасагт шилжүүлэн авчирч улмаар 9 минд амарчсан байна. Ээж охин хоёрын биеийн байдал сайн байгаа гэдгийг хэлсэн юм. За 4-р сарын 30-нд Сөүл Улаанбаатарын транзит нислэгээр ирж тусгаарлагдж байсан юм а. За өмнө нь ээжээс 2 удаагийн шинжилгээ авч хариу сөрөг гарч байжээ. За өчтөр халдварт өвчин судлын үндэсний төвд нэг эмэгтэй амарчлаа их амарчлаа охинтой боллоо. Энэ бол 12 удаа одоо хяналтын шинжилгээ хийсэн сөрөг гарсан байсан. Тийм учраас одоо ажиглалтанд байсан хүн төрлөө гэсэн үг шүү. Ээж охин хоёрыг цаашид үргэлжлүүлэн тусгаарлана. За мөн давтан шинжилгээнд хамруулна гэсэн юм а. Одоо дэлхийн нийтийн